Дараагийн мэдээг танилцуулъя. Нидерланд улсад сюрпризээр дүүрэн парламентын сонгуул болсон байна. За энэ удаагийн сонгуул тааваршгүй үр дүн гаргахад гол нөлөөлсөн D66 намын энэхүү сонгуульд оролцсон байдал болж байна. Лав гарагийн сонгуул бол хүчтэй өрсөлдөөн өрнөсөн. За үүний үр дүнд төвийн болон либерал үзэлтэй D66 нам бол сонгуульд амжилттай оролцсон байна. За улмаар тус намыг тэргүүлж байгаа намын дарга болох Роб Житэн тус улсын хамгийн залуу ерөнхий сайд болж магадгүй байна. За санал хураалтын 98%-ийг тоосон байгаа учраас 38 настай түүнийг 150 судалтай Нидерландын парламентэд 26 судал авчрах төлөвтэй гэж үзэж байна. За өмнөх сонгуулиас энэ нь 11 судлаар өссөн үзүүлэлт болж байна. За Пүрэв гарагийн өглөөний байдлаар D66 нам 26 судал авах төлөвтэй байгаа бол түүний өрсөлдөгч болох Герт Вилдерсийн тэргүүлсэн хэд барууны үзэлтэй эрх чөлөөний нам бол ойрхон өрсөлдөж байгаа юм байна. За тэдний хоорондох саналын зөрүү улс орон даяар 2000 гаруй хүн сонгогчийн саналын зөрүүтэй өрсөлдөж байна. За нарийн үр дүн бол олон сарын дараа гарах магадaltaй гэж бас сонгуулийн ажиглагчид үзэж байна. За Жетний хувьд ерөнхий сайд болох магадaltaй ч гэсэн энэ удаа Вилдерсийн бас намтай ямар байдлаар эвслийн засгийн газар байгуулах нь ихээхэн анхаарал татаж байна. За D66 намын хувьд бол эвслийн хилцээрт оролцсон. За үүний тулд бол энэ нэрлэгдээд байгаа эрх чөлөөний намыг бол энэхүү эвсэлд оруулахгүй байх талаар ажиллана гэдгээ мэдгдсэн. За D66 зэрэг их намуудын хувьд эрх чөлөөний намтай хамтран засаглахаас татгалцсан хэвээр байна. За кампанит ажлынхаа үеэр хөгжилтэй дүр төрхийг бүтээж чадсан Роб Житэн 2023 онд бол намын удирдагчийн хувьд таагүй эхлэлтэй байсан ч гэсэн намынхаа байр суурийг өөрчилж чадсан байна. За тэр жилийн сонгуульд түүний нам бол ердөө 9 судал авч байсан юм байна. За энэ удаагийн сонгуульд оролцохдоо асуудалд бол маш энгийнээр хариулж байсан юм байна. За тийм учраас түүнийг олон нийт Роберт Житэн гэж нэрлсэн. За энэ залуу улс төрч бол энэ удаа олон нийтийн дэмжлэгийг авахгүй шалтгаан нь эерэг мессежийг олон нийтэд түгээж байсан сонгогчдын анхаарлыг татсан байна. За тэрээр сонгуулийн кампанит ажлынхаа үеэр телевизээр тогтмол гарч байсан юм байна. За тухайлах юм бол хамгийн ухаалаг хүн нэртэй шоу нэвтрүүлэгт оролцож асуулт хариултын тэмцээнд хүртэл хариулж байсан юм байна. За мөн түүний хувьд сонгуулийн лоодс нь бас олон нийтийн анхаарлыг бас татаж байна. За Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч асан Барак Обама тиймээ бид чатн нэртэй урал оозонг энэ сонгуулийнхаа кампанит ажлаар хэрэгжилж байсан бол үүнийг дагаж Житэн кампанит ажлаа энэ боломжтой гэсэн уриатаагаар явуулсан байна. За Житний хувьд бол эрчим хүчний зардлыг бууруулахын тулд ногоон эрчим хүчийг ашиглахад анхаарлаа хандуулах ёстой. Орон сууцны хямралыг шийдвэрлэхийн тулд хотуудыг шинээр байгуулах ёстой. За мөн өвчнөөс урьдчилан сэргийлэхийн тулд нэн тэргуунд эрүүл мэндийн тогтолцоонд бол өөрчлөлт хийж урьдчилан сэргийлэх замаар эрүүл мэндийн тогтолцоонд үүссэн ачааллыг бууруулж дэвшилтэд улс төрийг бий болох боломжтой гэж үзсэн. За орон сууцны асуудлаар төв үзэлтэй энэхүү улс төрчийн хувьд 10 шинэ хотыг барихыг хүсэж байгаагаа мэдгдсэн. За мөн хүн сурталыг арилгаснаар жилдээ 100 мянган орчим шинэ орон сууц барих боломжтой гэж үзэж байгаагаа мэдгдсэн байна. За үүний зэрэгцээ шилжилт хөдөлгөөнтэй холбоотой асуудлууд бол байдаг. За цагаачлалтай холбоотой асуудлаар Житэн интеграцийн хөтөлбөрүүд илүү их мөнгө зарцуулж Европын холбооноос гадуурх оргонол хүсгийг зөвшөөрснөөр хууль бус цагаачлалын асуудлыг шийдвэрлэнэ гэж амласан байна. За хэрвээ Житэн сонгогдох юм бол засгийн газрынхаа бодлого нь дайн эсвэл хүчирхийллээс зүхтэж буй хүмүүсийг хил сурч Голландын нийгэмд оролцоход нь бол туслана гэж мэдгдсэн. За мөн ялзарсан алимыг системээс нь татаж гаргана гэдгээ амласан. За D66 намын удирдагч нь мөн өнгөрсөн 6 дугаар сард шилжилт хөдөлгөөн цагаачлалтай холбоотой асуудлаар санал зөрчилсөний улмаас нам нь эвслээс гарсан Вилдерсийг бол амжилттайгаар онолж засгийн газрыг нь унгаах алхмыг хийсэн байна. За Житэн хэд барууны өрсөлдөгч болох Вилдерс хэмээх өрсөлдөгчөө Голландын өрмөц байдлыг хулгайлж хагарал үүсгэсэн гэж буруутгаж байсан юм. За сонгуулийн шүүн дэмжигчтэйгээ уулзахдаа ирээдүйн ерөнхий сайд өнөөдөр сая Нидерландын иргэд эерэг хүчнүүд болон бид хүчнүүдийг сонглоо бид хамтдаа урагшлах улс төрийг сонгосон гэж хэлсэн байна. За Житэн бол одоо 26 орчим судалтай байхаар байна. 1966 онд байгуулагдсан энэхүү намыг арчилсан 66 гэдэг нэртэй нам байсан. За үүнийг товчлон D66 гэж нэрлэдэг. За энэ бол Нидерландын өнөөгийн түүхтэй харьцуулахад харьцангуй жижиг намд тооцогддог юм байна. За тиймээс бид олон намтай хамтран ажиллах шаардлагатай болно гэдгийг Житэн онцолж хэлсэн. За гисэн хэдий ч тэрээр өргөн хүрээтэй улс төрийн төвөөс бүрдсэн тогтвортой амбицтай кабинет байгуулах хүсэлтэй байгаагаа мэдгдсэн. За энэ мэдгдлээс үзэхэд зүүнний үзэлтэй GL
болон төвийн үзэлтэй CDA болон бусад консерватив намуудтай хамтарч магадгүй гэдгийг харуулж байгаа юм. За нөгөөтэйгүр VVD нэртэй одоо намын хувьд Франц Тремастай хамт засаглахаас татгалзаж байгаагаа илэрхийлсэн байна. За Тремасын хувьд лав гарагийн сонгуульд санал хураалт асуулгад оролцохдоо хүлээсдээс доогуур үнэлгээтэйгээр нам нь сонгуульд оролцсон. За энэ нь бол түүний намын байр суурь бас өөрчлөгдөх магадлалыг харуулж байгаа. За мөн энэхүү одоо шинэ ерөнхий сайдаар томилогдож магадгүй улс төрчийн хувьд Нидерландын өмнөд хэсгийн Брабант мужид өссөн юм байна. За түүний хувьд бол олон нийтийн дунд өөрийгөө ижил хүснэ гэдгээ нээлттэйгээр зарласан. За энэ хүний хувьд Аргентин сүйт залуутай юм байна. За тэгээд олон улсын хоккейн тоглогч Николас Кенен гэдэг одоо өөрийн сүйт залуутайгаа тун утгагүй гэрлэн гэсэн ийм байдалтай байгаа юм байна.